Ачаатай чиргүүл салгаж холбох үеийн аюулгүй ажиллах заавар. Хүнд даацын автомашины 1 болон 2 дугаар чиргүүлийг ачаатай үед салгах холбох үеийн аюулгүй ажиллагааг хангаж, болзошгүй эрсдэлээс урьдчилан сэргийлэн ажиллацгаая. Ачаатай чиргүүл салгаж холбох ажил гүйцэтгэхдээ механик нь удирдах ажилтнаас заавал ажлын даалгавар авсан байна. Ачаатай чиргүүл салгаж холбох ажлыг хийж гүйцэтгэхдээ ажлын аюулгүй дүн шинжилгээ хийж, эрсдлийг хянаж ажлыг эхлүүлнэ. Аюулгүй байдлыг хангах үүднээс автомашины урд болон хойд хэсэгт ослын гурвалжин тэмдгийг заавал байрлуулсан байна. Ачаатай чиргүүл холбогч салгахад дугуйн хойд болон урд талд зориултын эвүүрийг заавал хийсэн байна. Автомашины зогсоолын тоормосыг идэвхжүүлсэн байх шаардлагатай. Тулгуур болон домкратны бүрэн бүтэн найдвартай ажиллагааг сайтар шалгаж, гэмтэлтэй бол засварласны дараа ажлаа эхлүүлнэ. Домкрат ашиглаж ажил гүйцэтгэх зааврыг чанд мөрдөж ажиллана. Чирэгчийг холбоход бэлтгэж А хэлбэрийн хатуу холбоосын суурийг сайтар бэхлэж боона. А хэлбэрийн хатуу холбоосыг суурь сэнжинд холбож пальцны түгжээг заавал хийсэн байна. Дохиочны тусламжтайгаар тусгай тоноглолт автомашины чирэгчид холбож чирэгч дэгээний түгжээг түгжинэ. Чиргүүлийн тулгуур хөлийг бүрэн буулгасны дараа өргөх ажлыг эхлүүлнэ. Домкратны даац нь 50-аас 100 тонн хүртэл байх бөгөөд өргөхөөс өмнө хэвийн ажиллагаатай үгүйг нь сул ажиллагаанд байхад нь өргөж шалгана. Домкратыг ямар гадаргуутай газарт тавьж ашиглаж байгаагаас хамаарч доор нь зориултын хавтан тэгш гадаргуутай суурь тавьж ашиглана. Домкрат ашиглаж ажил гүйцэтгэхдээ халтирч гулгахгүй газарт байрлуулж чиргүүлийн рамын төвийг олж жигд хурдаар өргөнө. Нэгээс дээш домкратыг ашиглаж ачаатай чиргүүл өргөх үед домкратуудын өргөлтийн хурд нь жигд байх ёстойг анхаарч ажиллана. Эмээл тавцан хоёрын хоорондын зайг 5 см зайтай болтол өргөнө. Ачаатай чиргүүлийг домкратаар өргөсний дараа чиргүүлийн тулгуур хөлийг газар тултал нь буулгаж ачаа өргөсөн домкратанд дэмжлэг үзүүлнэ. Эмээлийн түгжээг бүрэн салгаж хийн хоолойн болон цахилгааны холболтуудыг салгана. Чирэгч салгах. Дохиочны тусламжтай зөөлөн урагшилж ачаатай чиргүүлээс чирэгчийг салгаж аюулгүй зогсоолд байрлуулна. Чирэгч холбох. Салгасан ачаатай чиргүүлд чирэгчийг холбох ажлыг дохиочны тусламжтай зөөлөн ухарч гүйцэд холбосны дараа эмээлийн түгжээг түгжиж сайтар шалгана. Чиргүүлийн тулгуур хөлийг эвхэж домкратыг жигд хурдаар зөөлөн буулгана.